Хоёрын даваа үргэлжлэн эрхэм хүндэт үзэгч та бүхэнд хүрж байна. За дараагийн улираа Өсвөрийн бяцхан бүх Пүрэв бат Бямбсүрэн нар хоорондоо очиж таарсан байна. За Пүрэв бат Бямбсүрэн Бат Эрдэнэ 3 ив нэгэ тойрж давсан учраас хоёрын доо одоо үргэлжлэн дахиж энэ гурвын хоорондох тойргийн барилдаа үргэлжлэж байна. За энэ гурваас л одоо өнөөдрийн барилдааны үзүүр төрүүд шалгарна да. За Пүрэв бат Бямбсүрэн нар одоо за нэг хайж болсон юм хоёр хайж болох байлгүй дээ Пүрэв бат. Бямбсүрэн бол одоо нэг алдаагаа хоёр давтахгүй хичээн. Ээ за энэ гайхамшигтай юм боллоо доо. За юу болоо? Ай яа. За ийм л сайхан одоо барилдаа Монгол хүмүүсээс гарна да. Удаашруулж харъя. За шууд. За энэ одоо варг хэр варгийн одоо улсын том цолтон чигээр ийм сайхан михийг үзүүлж байна. За энэ бол жинхэнэ Монгол бахархал. Үзэж та бүхэн бас дотроо бахтам баярлан суугаа хаа гэж бодож байна. Ай яа яа. За одоо энийг бол одоо жишээ нь Бүрэн бодод хинч зааж өгөөгүй. Энэ бол зөвхөн тухайн үеийн мэдрэмж, инстинкт Монгол хүүхдийн цуснд нь генд нь байдаг ийм сайхан мэдрэмж гарч ирж байна. За энэ бол гайхамшигтай сайхан одоо барилдаан боллоо доо. Бүрэн бот авлаа.